Это круглый год. Чунга-чунга, песенку пою. Чунга-чунга. Та-та-та-та-та. Чудо-остров, чудо-остров, жут бананы, кокосы, жут бананы, кокосы, чунга-чунга. Ага. Клёс шото тулхцэн. Ваза, ваза, ваза. Юэцханда. Трайвэн лэй апа дэмүл нэм хэрхтэй. Гэч вийсийг уолцэн вэштэй. Зайлэг гэч. Хост контрол. Бурал шэдлтэй тулхцэн дэхтэй далан дэрүүр шэдгүү айн гэдэхэн хүмүүс. Нутгийн өгшчүүл тэгээдэхэн. Далан аймаас дээш шэдэж гай гэдэхэн. Яна. Далан дэрүүр шэдгүү бол. Энэ билд, фейл билд болж шүү манайха. За тэгэхээр ямар ч байсан NBA-ийн Finals game шалгарсан Лука Дончичи хамтар Milwaukee Bucks эсрэг. Йой, хил ам бл бл бл. Interior defense тулгаагүй шүү дээ бич. За билд маань ийм 93-т overall нэг иймэрхүү явж байгаа шүү. Тий. Тэгээд өнөөдөр энэ хүү стримий хийж өрийгөө сайхан чөлөөл юу байсан юм аа. Одоогийн байдлаар цувралын харьцаа 2-2 байгаа. Хоёр тоглолт явна. Аа, хожих юм бол хоёуланд нь очих юм бол мэдээж хэрэг авраг болно. Хожих юм бол Game time baby. Авраг болохгүй. Game time MP. Стрим хийж шүү тий. Стрим хийж байгаа. Орч байгаа стрим хийгээд. Та хэдээ гоё стрим битрэ гоё үзэж байгаа юм. Стрим ингээ ойрхоорх хийж байгаа юм чи гоё урамшуулад гоё лайк майка дарж мараа сабскрайб битрэ. Дарж мараарай гоё. Дарж марахгүй үзэж байгаа шүү. Би яг сабскрайб гэж хэлж чадна л та. Зүгээр би албаар сабскрайб гэж хэлж байгаа шүү. За. Зя. Төвийн байрлал гарсан байна. Дөрөвөн овер дээр гаргадсан наваагийн өмнө цуврын өмнөх тоглолтод конференц авах юм шиг болсон. Ой, тока гинтэлтэй биш. Мэнда мэнда. Шахач. Бач. Юу алтарс. Зя ингэ хүм биш оо. Энэ порт сяга байлаас төгсөр гарч байгаа болсон. Лоп сард ярьчихлоо. Ий алдчихсан шүү надаа. Ее тийм. За цц. Оо. Цут. Наттана тваар юм шүү дээ. Стоп чи. Хин заслаад. Мэдлэхгүй явах гэж байна. Хоо. Хоо. Юуай. Амар. Заавал барьлаа. Эч. Юу, цайны шахахгүй биш үү? Юу, порт чи бертан байна уу? За тэгвэл хурдаар үтсэн дээ. Би нэрээ шидэж үзээгүй байгаа гэхдээ шидэлтэй тулгцсан ч гэсэн. Бид нэрээ шидэж үзнэ гэсэн юм жоохон байж байгаа. Тэж байгаа. Энэ тулгч одоо хожигдчих мэт гэдэг юм уу? Финалын MVP авна уу? Тодорхой. Опа. Оо алтаа гоё. Оо. Ой. Бана. Эхний оноо авлаа. Их хураалтаа. Шилдэгтэй дарааг үйл байгаа ч нэг хаядаан тоглож байгаа болохоор. Аа. Чи. Угаа. Топ. Бачи.
offenses that Tim Hardaway Jr. has played in. He's trying to improve in his own. За тэ манай стрим үзэж байгаа хүмүүс гоё нөө лайк майка дараад гоё шеэрлж байгаад гоё үзээр байна. Сайн. Мөрөө авар гавлаа. Хай сайн байна. Би нөө дэлгэцэн дээрээ юугаа гаргацсан чи. Коммента гаргацсан чи амар болцсон шүү юм шиг. Тэгээ дэлгэцэн дээр коммент гарч байгаа болохоор та нар муухай коммент хийчихээрээ. За гоё коммент хийчихээрээ. За. Хөөе завж засаат юм хөөе. Аа, ингэж авах. Яах гэж даралцд орсон бэ гэж юм шүү дээ. Лука Кайри гэдэг хоёр хүнээс ч пас авах гэж л даралцд орсон шүү дээ. Трипл дабл, трипл дабл хутуу. Мо. Тасчих шүү. Тэр хариу мариу авахгүй мэн. Цаашгүй. Финалийн MVP chance байлгүй байх. Угаасаа финалийн MVP би болно. Би болно. Оо цуулганаас тгсэн ч. Том том өвөрчсэн ч. Цуулаас дабл дабл хийнэ заяо. Дабл дабл хийн. Зүгээр байж юм анаах. Жохон байж байгаа мэн ална гэдэг. Ч хүлээж юм байна жохон. Гар мараа халах хэрэгтэй. Одоохонд жохон сугараад байна гэж хэрэ. Ч мэн алнаа байж итгэж байгаа хашаас. Харин дөрөв харин тивч тийм байлгүй тийм ингэж гоё засаж байгаа тийм амар засаж байгаа үстэй ёо өнгөрч байгаа тийм алдлаа мачи гэлэг минь ач сайн үжи амар болох шүү маш алхын хүлээж заяо ална би угаасаа алнаа би алт юм аа та нар яагаад мэндэ итгэхгүй байна вэ эн чи бас шившээ багта тогсон юм шүү аа цац цац тийм зөв орсон торсон юм шүү эндэ итгэе сая дүнгийн төрүүхэн сайн шандаас хөдөөнөөс орж ирээ шууд тоглож байгаа 24 23-аас шал өөр мета айгүй өөр болсон юм шүү ер нь бол топ менда уу менда штэ оо а за уучлаарай кайри за тоглосон юм аа энэ финалийн 5 дахь тоглолт 2-2 байгаа зурлаа хайрцаа одоогийн бодлоор оны найрцаас 30-30-ийн тэнцүү явж байна матч оо зэрэг хамгаалсан штэ маш ахмад мэндэ ээ гоо наад ч юм бол байна ямчихгүй мөн үү за мань одоо нэг 2 оноо доороос 2 бодлоо бол 2 оноо авчих юм бол мань чи хамаг юм асаад одоо турсгын хуулна уу гэнэ бол оо манай түүн ч жахаа химбэ аа сэтгэлээ багш э ой 24 харин те ер нь бол мөнгө нэгтгэл болсон байлаа л да яагурэ яа дис инстрикт хийж штэ хэсга таваг яга сатулч ба таваг ди сатулаарэ намайг зүгээр 50 наадуулаарэ аа энэ пас маса кайри руу бараадуулаарэ Энэ холбогчоосо энэ тоглоом хараатуул арай. Өөш. За энэ за бас фристайл хийж явж байгаа юм аягилч хийж өгөөли. Оо, бүр алтаа гээд ёо. За байж байгаа манайха мань алнаа. Одоохон зойё. Сайн алнаа. Мань алнаа. Одоохон байж байгаа. Мань уг нь алж байгаа сайн стат харсан биз дээ. Shit. Энэ кофе нэг батал. Substitution here from Milwaukee. Bobby Portis is checked in for Antetokounmpo.
자, 포커스 포커스 야구는 포커스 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 딜트 바꾸이 자 AI차 더 걸치지 딜트 딜트 응 좋아 지시대 맨 알나 왜지 맨 어떡해 알나 왜지 어따 알차 하라 틀 어따 함갈은 자 어따 알차 어따 함갈 어따 함갈치 할지 헬 함갈치 자 어따 하나 언제 어따 하나 어따 알나 Лукарын гинтэлтэй байх юм. Хөрхийн өнгөрсөн тоглолтод гайгүй байсан энэ одоо юун дээр бэлтгэл бэлтгэл дээр гинт гэж байдаг юм байна. Яад юм бэ? Савжи үл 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 үл. Хоп хоп хоп. Эт эт хара хара миний хамгийн масцсан хамгийн масцсан. Харж байна харж байна. Watch me watch me. Yeah. За одоо хамгийн мас цаа одоо турсхын тоолно. Одоо турсыг хоёрыг нь хуутат. Манай боо байгаа баха. Одоо ингэсэн орж ирэх байхаа. Оврол 93-той нь оврол миний 93 байна уу? 92 байна уу? Тэр явчихж байгаа. Авь. Хүй, хүй, миний яа гэв юу? Яа чи юм. 93 байл уу? Хоп. Баси. Хоп. Ее, авь. Watchy. Man, it's a man, isn't it? Take over us. Man, I thought the yag. Yeah. What ever did Tropy Tree? Menda. Shashed auto. Auto shashed. Матч. За нурсан болгосыг сэтгэлийн шарах хөндөхгүй шүү. Янзан бүрийн тим коммент боломжгүй шүү манайха. Химээ төгөөд үлдээх сайхан тоглодөг байсан. Байсаа. Финалын MVP бат штэ бат. Тэгээд байна алнаа. Вэж байна алнаа вэж. Одоохон зөө. Одоо л яг халж штэ. Одоо л яг халж штэ. Юу н талбай дээр алж штэ. Бөмб бэрүүл залж штэ. Айлын төвийг налж штэ. Гэ 7 дахь тоглолт биш шин 5 дахь тоглолт ч 2-2 байгаа. Одоо энэ тоглолт нэр очоо дараагийн тоглолт нэр очоо аврах болно. За баярлаа. Season MVP аваагүй. Season MVP Янис авсан. Би болохоор Rookie of the Year авсан. Season MVP-ийн эсрэг тоглож байна. Цэн дээр хизээ гарахыг яг сайн мэдэхгүй байна. Цэн дээр тоглохгүй. Уппа. Мэнд. Мачи. Баскат. Энэ локиг ивэн портцоо баскат гэж үнэ баавар. Аа, тэ талсан шүү. Нарихсан шүү, намайг очлоорэ. Энэ зүгээр л хөлтэй байх гэж байж байгаа шүү. Хоп, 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 мэнд. Мэнд штэ, ээлтэ, аа. Оо, юу н дабл тим юм бэ оо? Гүүр оо. Багдаж ийн байлдагч нэ. Мэн ална гэж хэлээ өстэй. Одоо алж байгаа өстэй. Одоо дуур. Аа. Одоо хэн нь сугарж ийн? Одоо хэн дуугарж ийн? Одоо хэн нь энэ талбай дээр уран дуугарж ийн? Оо, хэн нь хараа урам хугарж ийн? Араа сард том апдейт орсон. Тэ, ер нь ганц нэг алдаанууд байна гэж манайхан яриа л хэлээ. Мань одоо яг тэрийг мэдрэх хэмжээнд мань ч бас гүнзгий түгхэй ч юм бас биш ээ. Яд жахад.
Яг ойрхон ойрхон ер нь стрим игээд боломж гаруул энэ 2K-с бас нэг лого авчих санаатай. Энэ бойтер ярьсан. Одоо ер нь стримээ энэ 24 дээр жоох стримээ хий гэж. Зүгээр шүү дээ, тийм үстэй байна та. Хүн үзэхгүй ямар хамаатай гоё стримээ гээл. Мен да. Аа? Мен аав. Эт. Аха. Та хамаг юм насцсан гүйж байгаа шүү дээ. Портис, Мортис. Хизээ онлайн гейм хийх вэ? Онлайн гейм хийж стрим хийсэн шүү. Энийний өмнөх стрим байгаа. Стримүүдээ бүгдийг нь хадгалж байгаа манайхаа. Тэгэхээр та нар нөхөд үзэх боломжтой шүү. Тавы эсрэг тав рек центр тоглосон байгаа. Амар тоглолт болсон. Яа. За миний. Sorry. Энэ амар болгогдсон. My team уу? Би my team-ийн нэрээ эхлүүлсэн шүү. My team stream явуу нүстэй гэж юу? Нэрээ my team stream явж болох юм те. Гэтэ my team-ийг мэн чинь онлайн тоглоддог болохоор. Манай онлайн тоглоод хождгүй мүү my team-ийг. My team-ийг хэвч өстой нөгөө гарууд нүстэй бүр читтэй юм шиг тоглолт. Мензэр ягаад ч юм. Офлайн тоглохоор тэгээ нэг тийм сонирхолтой биш те. Харин тэгснээс FIFA гарахаар FIFA-гаар stream хий заяа. FIFA-гаар гоё seasons тоглоод онлайнаар. О юм баахан хүн болчихоо. Ай. Ой. Оо, шичиж байгаа юм уу? Хоба. За. Лука. О FIFA биш те, FC болцсон байсан. Нэрээ нээлттэй хийцэн штэ. За би худалдаж аваад тэрийг яагаад те. Тэрний төсвийг батлуулаад тэгээд байгаа. Дарахтаа яриа тэрний төсвийг батлуулж аваад оо тэгний. Тэрний төсвийг батлуулж аваад би тэрүүгээр нэг оос стрим хий. Тэг би ядж байгаа юун дээр хөл бөмбөгөн дээр суух шүү манаха. Тэгэхээр намайг лаг маг гэж бити бодоор зүгээр л суух ч гэсэн тоглож стрим хийж болно үстэ те. Заавал лаг хүмүүс стримийг халахгүй үстэ те. Тэгээ мэн зүгээр л стрим хийж байгаа юм шүү. Тэгвэл хүмүүс ч орж ирээд амар их доромжлоод байт юм билээ суум. Угна. Так гэж стрим хийгээв үү шүү. Хийдгүй шүү. UFC үзмээр л байна. UFC-гээр би суу. Би тийм зодоон модонтой тоглоом байх. Зодоон зохио мэдхгүй шүү. Би ер нь өөрөө амьдрал дээрээ ч гэсэн тийм зодоон зохио мэдхгүй шүү. Тэгээ дээрээс нь би айгүй би муутай. Тээ. Ийм зодон зохио юу ч мэдэхгүй. Тийә. Ноо даа сууд гайцсан шүү дээ. За 4-р үе. Арах ч 11 оноогоор тэргүүлж дээ. 4 минут 30 секунд. Шүүтер мүүтер тоглоом тоглож чадахгүй. Шүүтер тоглоом тоглоход дотор муухарад. Ой, намайг яаны хамгаалчихж байгаа юм уу? Аа, ээ. Айлхай. MVP-г надад хамгаалуулж байгаа. Хоблтоо. Хоблтоо. Бачи. Ооч. Ямар өрөө өгт юм бэ? Захад. Хамгаалц. Чаач. Өвчээч. Өөрөө явчаач. Оо өөрөө явчихгүй. Өөрөө нь яваад тийм самбраас. Оо. Бац. Би одоо 2 rebound туугаа юм байна шүү дээ, тий? Double double болохоо авчнаа. Unlimited 4 хожоо даврга болцсон. За нөө ямар тоглоом ярьж байгааг сайн мэдэхгүй байгаа юм аах уу. Тоо. Sorry, ямар тоглоом юм. Мэнда. Э? Бач. Зя. Одоо ганц рибаунд. Аа, my team уу? Аа, my team юм димэд тө. My team дээр митгэхгүй би онлайн тоглоод би л авахчихгүй юм байна лээ.
читтэй юм шиг тоглолт юм л шүү дараа. Юу хөрөнгө баталлаа шүү. Мачи. Шүүгчээ. За зөв үл юм. Манай нэг Friends League гэдэг би нэг лиг тоглолт байсан. Манай Friends League-ийнхаа амир шүүгчтэй хэрэлддэг байхгүй юу? Тэр их санаанд орчихлоо. Шүүгчээ ямар нэгэн алдаа байт энэ алдаа биш гэх. Эсвэл энэ алдаа байсан гэх. Оо хөрхи. Энэ алдчихлаа шүү дээ. О, гороос ч өө тий шүү дээ тий. О, come on. Come on, 2K. Хай болох шүү дээ. Энэ дүнгийн сайж. Шүгчтэй хэрэлдээд хэрэлдээд өдр гэж байна. Өөрөө come on. Манда, манда, манда. Watch me. Watch me, watch me. За, миний нэ хамгийн масдаг чи унтарлаа, унтарлаа. Яна амтлаа. Хамгийн масац юм эсвэл унтарлаа шүү. Унтарсан, унтарцоо. За. Гэтэ зүгээрээ. Гэтэ би алнаа. Гэтэ би алнаа. Гэтэ нэг рибаунд аав. Суд. Суд хүний рибаунд. Оо. Анда. Watch me. Watch me. Та. Оо, баг 30 он авах нь үү? Аа, ой. Ой, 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 ой. Чөч, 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 чөч. Манда, манда. Хоп. Анзе. Оо, 10 rebound авсан байна штэ. Double double хийсэн байна штэ. Алдсан байна штэ. За, шидэж үзье те. Одоо шидэж үзье. Одоо тоглолт ойлгомжтой болж байгаа юм. Шидэж үзье. Би чинь 74-тэй байгаа. Boost boost аваагүй байгаа шүү дээ. Яа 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 яа. За, шидэж үзье. Гад шидэе. Тэгье. Релизээ харж байгаа. Би шидэлтэй нэг анимашн тавьдсан байгаа өөрөө нэг юм зохиогоод юу хөлөөд Sabonis хин хоёрыг хөлчлөө тоо. Хоёр хүн хөлөө шидэл гаргаад ямар ч анимашн гаргацсан байгаа. Тэрийг үзье. Woo! It's oh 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 it's us. Төгөөд анхны шидэлт. 3-аас. Одоо одоо яасан ч яах вэ? Одоо оно мана аа. Би дахин шидэлт, дахин шидэлт, дахин шидэлт. Очоч. Чөөч. Одоо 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 надад ч надад зай өхнө харъя л. Ачи, ваач. Вэж энэ хайсан шидэлт. Вэж вэж. Гэнэ. Аа, угачлаа. Бас тааж байж дахин шид нөөж гараа. Болоогүй шүү. Хийцэн шүү, ямар ч зүйл хийцэн шүү манайхаа. Ой шүү. Ош. Аа, оноо хол байна аа зүгээр. Тэгэж очоо тэр хайсаа тэр хааш хийцлээ. Бич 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 бич. Бич бич дан компьютер холдоох үү чи. Энд чинь анкер амар өчтэй орно шүү. Хичээ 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 шүү. Гэтэ энэ чидэх парк төр шидэх. Рэк төр дээр шидэх өөр л дээ. Энэ чидэх арай амархан. Арай амархан. Мачи. Ясны түк хийчихвэн. Бүм байна даас тийм ээ. Сайхан л би тийм гүнзгий түк хийчих юм биш өдөр яриа байж. Ясны түк хийчихвэж аа. Би гэхдээ нэрээ сая анх шидэж үзэж байгаа юм шүү. Анх 3 шидэд 2-ыг хийчлээ бас. Ай! Цад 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 цад. Ай! Аа гоо. За дахин шидэ, дахин шидэ яваач. Яваач, яваач, яваач. Яа, ухацлаа. За жоохон, жоохон хойрт те. Жоохон холтоод нөө. Шээ. Аа гоо шидэ, болж, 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 болж. Мачи.
not in my basket. Зааж дахиж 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 дээ. Холтчих холтчих. Айлтай. Заава байж. Аа. Ой, нава бүр ингэ авчиж байгаа мөн хөөе. Ингиж хамгаалж байгаа. Тэгвэл ингэ шт. Хоп, хоп, хоп. Эйгэ. Ам шидчих гэсэн тулч барилтаад нөө ирж хамгаалаад. Заавар 50% шиддэг үү, тэ? 50% шидчих шүү. Одоо шүү. Урч гэнэ, урч. За, нэг тоглолт үлдлээ. А шидчих бод хожигдохгүй нэр ингэсэн шүү. Шидчих бол юу ч хожигдохгүй. Тя. Тад стрим үзэж байгаа хүмүүс нөгөө нэг юугаа яасна уу? Нөгөө нэг лайка дараад, сабскрайба дараад заяо. Сабскрайб хийгээд би сабскрайб гэж хэлж чадсан шүү дээ. Зүгээр би сабскрайб гэж хэлмээр байгаа болохоо тэгж хэлж байгаа шүү. Тэгээд бас шеэрмээр хийгэр юм аахан заяо. Шот метргүү тоглолт шүү дээ. Тий. Sorry нөгөө нэг багаса шот метргүү тоглолт. Тэгээ хонх монхо дараад тий. Тэгээ рата базын баажи ялтад орсон гарсан байсан. Би түрүү үдчихсэн тэгээд стрим хийх гээд гарцсан. За энэ ингээд миний талаар ярьж байгаа юм ингээд наа магтаад ярьж байгаа шүү дээ. Амар тоглохч моглохч байл би ингээд тийм байлаа. Андрий одоо. Ичихгүй. За дараагийн тоглолт шууд тоглоё тийм биз дээ. Юу гол хөтлөө. That's how you leave it all out on the floor. Nice job. Стримээ дуусгачаад. Цаг 30 минутын дараа тий өнөөдөр орой 7 цагаас дээр манай Rata Baz Don Torito хоёрын хамтарсан Tequila гэдэг дууны шинэ клип гарна. Тэр клипэнд би тоглосон байдаг. Тэгээ нава клипийн гол дүр тоглоулчаад постэр дээр оруулааг байгаа. Шал дургуурын шеэрлэж чүү. За. Сүүлийн тоглолт бай чадах нь уу? Чадах ахгүй шидчихвэл. Бүст мүст аваад яах юм бэ? Тийм биз дээ. Шидэлт орж авах чинь. Бүст мүст аваад тэмэх штэ. Тэр баг та болчихчихлээ да. Тэр баг яах гэж байна. If it isn't the most recognizable athlete in the tri-state area. Тот цуутал тоглосон юм аа. Өчтөр мань амжаагүй юм аа. Орой болчихсон юм аа. Тэгээд шийдлээ. Юу гэж тэрвдээ тэрнээс ши. Зүгээр наргиж тэгэж хэлж байгаа юм ши. Ойлгоор зарим хүмүүс ингэж шууд утгаар нь жоохон ойлгочтой юм шиг байлаа. Тэгээд зарим хүмүүс бас нөө миний нөө нэг Facebook ч тэгээд нөө янз бүрийн хүмүүс байдсан шүү дээ. Та хэд мэднэ дээ. Нөө нэг Facebook-ийнхаа нэг BGS Gaming channel дээр мань чи ингээ хайлайт бичлэгнүүдээ ингээ reels болгоод оруулаад байгаа байхгүй бас жоох идэвхтэй байлгыг гэж бодоод тэгсэн чинь ингээ G-ч амьдрал дээр юм өндөр биш биш тэр ингээ өөдөлч орж ирэл янз бүрийн бичээл унж ирэл бас энэ дээр энэ тоглоом дээр хүмүүсээ жинхэнэ өөрийгөө хийж тоглолдгүй шүү дээ хизээч юм байгаа шүү дээ чиний ойо. Зя. Энийн дараа өөр нэг гоё төв хийнэ гэхээр бүр хүчтэй. Чин ширмэс болсон бэк. Хамгаалдаг. Өөртөө хийчихгүй дээ. Харин YouTube дээрээс та амар юм уу? Тэгээд би ч буцаа шууд. Гэтэ гейминг чанал Facebook дээр байгаа гейминг чаналаа орхиод явах уу гэж бодоод тэгээд ёо. Хитэн цаг мөн гэж одоо юу вэ? Авраг авчаал тэгээд дуусгах нь уу? Би нөө хоол хийх хэрэгтэй. Хүүхдүүдтэй баньжтай цайж. Дараг нөгөө сургуульд явчихсан хүүхдүүдтэй. March. Тэгээд явчихлаа. Хоол хийгээд дуусчихэж л орой болохоор squad-ийнхаа орох. Тэгэхээр онлайн тоглох байхаа. Стримгүй тоглоно гэхдээ тэр юм. Одоо энэ тоглолтоо дахиад нэг тоглолтоо тийм л юу байна да. 12 минутаар тоглоод утгаа алднаа 100 оноо ав нэрэн шүү. 12 минутаар тоглоод 100 оноо авсан стрим хийх юм уу? Тэр бол та асуудал шүү. My career дээр бол ялангуяа оо шиди нэрээ. Шидэж болно шүү.
зөвч шүү дээ. Купоо зөвсөж. Купоо би хамаач. Төкөө 24 таалагдчихж байгаа ш. Надад л. Гэхдээ надад ер нь жил жилийн төкөө бүгд л таалагддаг. Юу хэлсэндээ шүү ахалтсан бэ? Юу хэлчихвэ? Яатсан? Юу хэлсэндээ вэ? Аль дээр нь тэгчихвэ? Юу хэлчихвэ? Юунд ам гараад юуны өрөнд орчихв? 12 метр л одоо үйдсэн мө 200 оноо хамтий амархан үйд. Ялангуяа шидддэг бол хүүр ам. 24 хаанаас хитээр авсан нөгөө онлайн стороос нь PlayStation-ы онлайн стороос нь татчихдаг байхгүй юу? 70 доллар эсвэл 80 долларын вакцина авсан. Биш хамгийн нөгөө хямдхан вакцина авсан. PlayStation 5 зориулсан. За шахи. Шахи. За үлээ. За юмаасай. Юмаасай жаа шахи. Юмаасай. Awesome. Апта. Оо. Дээгүр нэгчгэж. Ой. Ой, ойтгүй ямар төгтэй. Эсвэл надаа бол а яг нь тоглож байгаа хамгийн их тоглосон хамгийн дурсамжтай төгөө их юм бол төгөө 21 юм байна. Яг нэг ковид үеэр тоглосон хамгийн их тоглосон шүү дээ. Тэгээ яг squad таа болоод онлайнаар тоглоод гиснээ нөгөө тэмцээн тэ усаа төлөөж орч мороод яг тэр төгөө 21 юу юус гоё юм. Ее 3 секунд болохоор болцоо. За үлээ. Фокус. Яренда фокус. Лука ассистер тэргүүлж ингэж шүү. NBA Live тоглодог байсан шүү. NBA Live амар амархан байсан. Түүхээ гараад анх NBA Live-аас түүхээр үү шилжиж чахад түүхээ 6 дээр үлээ. Түүхээ 8 дээр үлээ. Яг NBA Live-аас түүхээр үү шилжиж орж ирсэн юм би. Нөгөө NBA Live гарха болсон шүү дээ. Тэгэхэд түүхээ амар хэцүү санагдчихсан шүү дээ. NBA Live бол амар амархан байсан. Take over маура асаачгаа ямар ч хүний дээгүүр даваад очихгүй шүү дээ. Тэ. Я. Ячина. За байжгаа манахаа. Одоохон байна аа л шүү. Одоохон байна аа л зав байжгаа. Одоохон. За суучи. Жохон амарч. Хоёр дахь үе дээр чиг алнаа. Байжгаа. Чиг алнаа байжгаа хөдөж байгаа байна. Одоохон заяа. Ваач бай. Оо, фитр баалтад эхлэх юм. Хоёр оноо хэрүүлж байгаа байна. Анткупог хамгаалж байна хөөе. Таалагдж штеп. Йоо тэ доороо дэвлэх үү чи. О, манай баг ийцээ. Тогтчихж байгаа юм шиг. Баг ийцсэн мэтсэн баг ийцсэн. Мачи. Бага штэ. Биш. Би өөрө шидий нэрээ тэ нэрээ шидэж байгаа штэ. Жохон оноо холдуулчаа шидэхүү. Хийж байгаа юм чи хамаагүй гэдэг юм. Зүгээр ээ мань хамгаалч наадах чинь зүгээр. Эй. Менда. Оо. Мачи. Харсноо. Энэ аа одоо байж байгаа. Манай багийн хэлсэн харж байна. Чамалч. А тийм л хөвөлбөр явах гэж байгаа. Оо яач вэ? Хамгаалц. Дохой минь тоош. Читтэй шүү. Тай дохой минь тоош шидчихлээ. Зүгээр манайхан би хална. Мачи. Ээ алдчихсан шүү.
Миний баншта цай, миний баншта цай аа л штэ. Миний баншта цай үгдэл зүгээр ойл штэ. Аа тэр. Тоглоц. Ах ёо. Окей, хинжин дос. Агай. Мамба момент дараа дуусах юм да юм. Свэч болох юм ли? Ой, менда, менда, менда. Да. О, дабл та тэр. Менда. Ой, ой, шин бүр. Ингиж бүр зөндөө тасдууллаа. Бали ёо. Ой. Ой, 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 ой. Оо. Шарив амталч зүгээр байна. Шарив ба. Шарив мараш өгдөө шарив юм шүү дээ. Энэ үгтэй гэж юм шүү дээ. Матч. Юухчаа. Болох шүү дээ. Come on. За хална гэж одоох юм байна. Одоох хална байна. Одоох хална зөө. Одоо байна. Одоо. Жохон хэлж байгаа. Алтсан дээр араас. Аа дамжуулцсан. Одоо явсаа. Өөрөө өөрөө. Окей, өөрөө. Си за си за си. Эндэр та. Так. Шервис андё. Ийм гэж юу аа? Тэ хамарлттай өдрүү үү? Гэж юу? Зашил наваг баг байхад манай аав хийж өгдөг юм байхгүй. Гэтэ миний баг байхдаа ичдэг байсан шаринг гүцэх амттай шаринг би одоо бүтэж чадахгүй байна. Энэ байхгүй шүү дээ. Ийм шидэлт хийхгүй шүү дээ. Oh, come on. Би юу нэг өөрөө тоглож байгаа шүү. За хамгаа таамаа. Оо, ингэж шийдвэрч. Ой. Оо, би хүртэл зүрчсэн байж. Оо. Шаринтай байж. Одоо энэ бүр хаалтны стрим боллоо хөөе. Доро шахцаа спин үү? Би юм юугаа мэдрэмжээ дүүргээгүү байгаа. Дүүргчүүл тэгнэ. Дүүргчүүл хүүк явна. Дотс өнгөрсөн тоглолтын дээр оноо их самбар байгаа байсан. Энэ тоглолтын дээр самбар их оноо байгаа юм чинь тий. Айлах нь намайг хамгаалаад байгаа юм тий. Би хөн болох гэж. Welcome everybody and in well the starters need to thank those guys coming off the За за за. Энэ ихний хагас би жоохон муу тоглолцлоо шүү. Та 2 дугаар хагастай. 2 дугаар хагас тэр мен жиг аалан заяа. 2 дугаар хагас тэр мен аалан нэр шүү. Appreciate you joining us. It's been our distinct pleasure and I mean Oh, Kureji Talk чи сайн сайн яваад ирв үү Kureji Talk. Тэ. Сайн яваад ирв үү гинэ. Сайн яваад ирлээ. Оо Kureji Talk нэгтгэс Австралийн тоглолтын бэлтгэлийг эхлэмээр байна. Чиний цаг зав хэдийгээр байна. Хэдэн цагаас бэлтгэл хийж яах вэ? Тогтмол бэлтгэлээ ормоор байна. Олон дуу дуулна шүү дээ. Тэгээд дээрэс нь бас сонин дуу дуулна гэд энэ чин хүсэл чинь яриад байна. Пэгэр эхлээд агаар дууссан 2009 онд зохиож ирсэн дууг дуулан муулан энтер гэдэг юм яриад байна. Тэгэхээр тэр мөрний талаар ярмаар байна. Crazy talk. За баярлалаа. За хүн дэжтэй ингээд хэсэг хугацааны ажлын завсарлага авлаа. Одоо сарталчлагын биш. Ажлын завсарлага авлаа. Одоо тоглоомоо тоглоцгоё. Яаж үйдэ? Яаж үйдэ? Домчлоод байна. Одоо унаа вэ? Одоо унаа вэ? Тоо, тоо бич бич бич. Оо, бич бич шити шити. Үлдэ биш штэ. Оо, оо за. Би тогтчихж байгаа шитэн гэдгийг мартчихад ах яруусан. Шидэхгүй мангар удаа тоглосон ч. Яа, хүштэй цэцэн. Оо,
Тэгүрэ. Нөхснө оогой. Найс. Ойм гол. За мань нэг шиг чи юм зүсч. А хотлоо авцгаа нас чи ирчтэй. А энэ. Тэг үгэд л та. Чи? Шитгэхгүй байна. Шитгэхгүй, шитгэхгүй. Юм хома асааж байгаа шиг яа шиг зүгээр. Өөрийн зүгээр, толтлийн зүгээр. Төрүүний нэг хоёр хийсэнд урамшаад дахиад нэг хийж ицээ. Хийж талцсан юм. Хоёр хий талцсан юм. За сүүлийн удаа нэг оролт ий заяа. Чи сайн шүү. Сайн шүү дээ. Оо. Оо. Йоо. Хайрий л та. Хайрий л та. Дабл дабл хийнэ манайхаа асуудалгүй. Тэр бол асуудалгүй. Өчнө жоо шидэж үзье. Одоо гад шидэж үзье тийм манайхаа. Юу гэж бодож байна? Мачи. Мачи. Оо тэр шидлээ наач. Ау яу яу. Жавал макки шидэг. Угүй эн чинь хин хиний шидэлтийг тавилаа та. Сабонис хин хинтэй байж байлаа та. За болио болио. Болио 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 болио. Ой, костлий зүгээр. Юм хом асааж байгаа шүү. Болио болио. Sorry, sorry. Sorry guys. Яхан суурчглаа. Юу дээрээс нь явах гэж ирсэн шттээ. Баа нахшоо. Мачи. Ша. Уга гугад. Оо, сэрцэн хараа тэр. Ее. Ша. Оо, алтаа. Ой. 12 баа нуган доор над алж юм да. Одоо энэ шилдэг тоглогч хий мэдгүй юм. Эний марганд оролцмоорг байна тий. Гэтийн маргаант сэтгүрүү миний стримийг татаа оруулах гэдэг. Би зүгээр энийг тоглоо. Стримээ хийгээл байж юм аа. Наа чи айгүй маргаант сэтгүүлээ. Наа чи. Аа. Ойн удирлын тоглооны хуваар хоёрт орсон байш шүү. За ойч. За оноо аваа, оноо аваа, оноо аваа, оноо аваа. Одоо жоохон товтлие. Чи тийм үсгүй юм чи. Мач. Үч. Энд да. Энд да. Тимэ. Замал залах уу? Юу зориг төрлөө дөрлөө. Юухгүй фанаат биш үү? Бүт бум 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 бүгний талаар ярь чирүүд ороо хийхгүй шүү. Ей! Энэ хүн чарт юм үсэрлээ. Ингээд ахын боллоо гэнэ. Уцаад гар. Яа тийм дөрчсөн. Яа! Навш. Эсрэг тал хүмүүс шээ яа. Андай ийтэд болч. Эн чинь май карины хүмүүстэй тоглосон юу байгаа шүү. Стрим. Энийний өмнөх стрим байгаа. За. Орой минь дээ. Австрал байлын зингил хийнэ. Австрал явах байлын зингил. Гэрнээс айлын зингил. Баа. Ой, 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 ой. За, энэ мэдлэлтэй юм гинэ. Шахаж байгаа. Яа, дээрлэх юм. Авчихте. За, ганц санаа авчих. Ганц санаа авчих. Тэгээд хамгийн масаа авчих. Дабл дабл уцсан шүү манайха. Ийм л аа. Юртөөл. Тэгээд шиддэг юу асааж байгаа? Тейк овер асааж байгаа шидэлтэй заяа. Би ихтэн анх шидэж байгаа болохоор шидэлтэй барайг байна. Шидэлтэй барьчихвал юм гайгүй юм шиг байна. Шидчихлээ шүү. Майк хэрэгдэл л гайгүй шидчих. Яг рек мек рүү очих хэцүү л байна. Оо, сахалтай ахын сайн байна. Юу чич. За, 4-р үе. Оо, 50-50. 4 минут 18 секунд. За, явчих дуусталаа.
Тийе. Краудер чи миний урдас орой хоёр шидсэн шүү. Хитэхгүй. Эй, тэнд. Аа гай. Бэч ин шахчаа. Чи. Оо, хүн шахчих гэж хүнч байхгүй. Та. Просто байна. Сахалмаса пицца гаргаж өгсөн гэдэг шиг те. Сахалмаса байш. За. Хамгийн өндөр оверолт нь Йокич байсан баха нэрэ те. Миний хүн бол одоогоор 93 та байна. Удахгүй тулгачихно. Тулгаж байгаа нэг стрим хийнэ заа. Ой, засч басаад байна хөө ч. Яаж таньдахгүй бас. Сарчтай. Сарчтай бас. Эн чинь бас моочгүй төгийн тоглогч байна да. Эй эй. Хоп. Аа, ямар сүд ослуулчаа. Ээ. Саа байж байгаа гараа тэнцсэн шүү. Шидэн шүү. Аа. Ээ хийн штэ. Үгүй чи. Эсвэл хийх штэ. Мачи. За илүү болцсон шүү. За хожигдох юм да. Дахиад нэг тоглолт стрим хийх юм болох юм да. Аа. Аага. Би стрима хадгалчихсан. Стримэ дуусгахаар бас нөө юу яана. Facebook-ийнхаа юм дээр шеэрлчихнэ. Gaming channel дээр. Эдтэй энч. Амаа хэвчих гинэ. Сука. Яа. И тэн. Аа, тэн. Би сайн нөх хөстэй байсан баха та. Да ин. За сат гээд хэлж. Ее, би өөрөө явдаг байж яах гэж юу. За ч та алсан юм байна шүү. Тэр шидлээ наа чи. Аа гоё. Чи. Зя энийг оноо, энэ оноог авах шиг. Заавал. Яах юм бэ? Лука наадхныхаа эсрэг тэгж дай. Тэгэж штэ ингээ ганцаар дай. Тогтж байгаа пасс пасс өгч байгаа. Хамгаалцсан. Хамгаалц. Скфоноо салгачлаасаа. Ирээ жигвчээ салгачлаасаа. Жигвчээ салгачлаа. Жохон эмоцтой тоглочихлоо. Очлоо. За, 4 оноо авсан шүү. Минут гэж хангалттай. Ээлтэй энэ пас алгач өчтэй. Ээ би савсан штэ. Эхнээс явах гэж төг гэдэг ард юм аа дашаа. Тай эхнээс явах гэж төг. Энэ муу тоглолчлоо шүү. За байж байгаа. За байж байгаа. 6 оноо. За үчи энийг хүчээ. За хамгийн юм асаацсан шүү. Одоо шидэн заяа. Одоо шиддэг юугаа асаач. Шиддэг чи айл нүлээ энэ. Шиддэг тэгээ ураасаа чи. За одоо шидий заяа. Одоо шидэн заяа. За 4 оноо шүү. Гэм болоо батх юм уу? Тэ энэ дуусгалаа. Энийг хамгаалч маа. Энийг л хамгаал. Мачи. Хамгаалц, хамгаалц. Аваа, аваа, аваад оноо штэ. Ячо. Ячо. Гарцлаа бөмбөгн. Ачигдах үедээ шитнэ гэж байгаа юм. Watch me. Watch me. Зөө харж. Dallas
has gone 2-4 from the perimeter here in the fourth quarter. Kleba finds MP. Watch me. Tamam. Ha işte. Oh nice. Çizme şey çekiyor. Wow, çok çıktı. Şut ilta. Ça, al şu. Daha yanıcı. Pintitsi. Pintitsi şu. Ça, o. Zaten onu şiddet hiç kuksu bu stor. Ya, ça. Минут ша хитнес секунд тоосон юм байна. 29 секунд. За. Нэг хамгаалт, нэг хамгаалт. Аварга болсон ша, аварга болсон ша, аварга тойрох юм шүү. Хамгаалцсан. Хамгаалцсан. Долоо тоглолт бат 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 гэдэг юм уу дуур. Yes. Гарац. Тимэ. 19-оо 15-аар явсан. Хм, мог шүү. Энэ тоглолтод муу тоглож ингээд төрөхөн нэг юм бичиж илээ. Яалаа. Зэ. За 3 онооны хайр байхгүй шүү. 2 оноо манага авал аван дээ. 3 онооны хайр. Би хамгаалаад тийшээ хамгаалаад самбар бамбар аваад. Тэш. Одоо найрааг вэ? Одоо найрааг уу? Өдөр нэг юу яасан? Яасан юм лээ? 7 дахь тоглолт бат бат гэсэн. Дуур. Нэг шидэл асуудал шийдлээ шүү дээ. Ээ. Чи 13 секунд. Одоо дахиад шидэж үзнэ айл. Байхгүй би аавна. За. Ой, болооч. Одоо шидэгдсэн шүү дээ. Яа тэнийгээ. За, айт шидэлт алдчихэ те. Оо, хийчин хөөй. Яр алтай гэж мэдсэн шүү. За. Но магадлалаар бол боломжтой бий гэж байна. За, ойлтал алтчих тий, дахиад. Yep. Би алдах гэж хичээсэн шүү. Sorry. За. Ингээд Лукагийн хамтар NBA-ийн финалын шигш цоврол тоглолтод аа сөхөрд сууж байгаа тийчээ солиорж штеп. За. Ингээ аргалаа. Аваргаар стрим хийх гэж би цаашаа тоглож чадахгүй, хүнээ хөвжүүлж чадахгүй, хацаачаад байсан баггүй. Тэгээд энэ стримээ хийж санаа амарлаа. Йоо. За, Finals MVP хэн болсон нь харьяа? Лука юу бие юу? Jason Kidd. Jason Kidd юм бас энэ өчтөг юм бас юу ман шиг хийгээд хэвчээ гэх тээ. Ман байгаа штеп. Тийм амар өчтөг. Бум байра, бум байра, бум бум байра, хөө болж шээ. Аа. Мань ихтэй царайгаа янзлаа, маний царай жоохон, би дээр нь жоохон харанхуу дуршилтсан юм аа. Түмүү нөө яарад хүүхдүүд унтчих харна гэж харанхуй 0-ийн өрөөнд болчихсон гэж санагдаж байна. Энэ царайгаа янзлаа гэж байна. Финалын MVP. Тима.
дараа маань мангар нарийнх нь турхаа байгаа зөний юм би л шийддэг хийх гээд хурдан хийх гээд юм болгоцсон. За ингээд Dallas Mavericks багийн хамтар гээд орсон байдаг юм. Энэхүү түүхийг ингээд та бүхэнтэйгээ хуваалцах таатай байна. За бааж нэмж байна. Янзе. Зя. Зя нэг иймэрхүү. Иймэрхүү дүү. Тэгээд нэр FC гарцсан хөл бүм гарцсан. Кино минутаа. Хаагч шүү. Ноон сигар мигар навчин тамиг өмгөдсөд шампан мампанаар би энэ тэгээ байлгаад байгаа гэх юм уу? Аа, байна бүр хаагч шүү. Аа. Бид тэр дүнгэж эхэлж байна. Тэгээс том готорж шүү. Яасан сааг юм болгооч. Let's go. Yeah, you're best. Ah, thank you. Ah, hevlin bag horlo. Бас олон юм байна. Kendra, we'll start with you. Thank you. За. За. Энэ нэг алгасч юу? Тийм ээ, лайв өстэй. Аа, одоо энэ хүмүүс чинь нэр утсаар ингээ бид дон гараад багтаал одоо өстэй. Солиор бол. За. Аа, баярлал. Ой, нара. Шей ёс юм байна. He's got plenty of time for finals MVPs. I'm sure he's gonna be fine knowing what he brought to that championship team. Believe me, he's good. Oh, Quavo. MP, he's one of them dudes that don't know how to lose. Losing, it's not in his DNA. Ah, get me good. Oh, bang it. MP is a beast. I feel like there's going to be more championships. They're coming. You heard it here. Кичмигээ түүхээ гоё болсон байгаа. За Дэвин Букер ороосон. He plays a big role for that team as a young player. It's pretty impressive. Тэ ингэж ингэж гоё болсон байгаас түүхээ бас. Everyone's been expecting this since he was a teenager. He's got that dog in him, man. I'm not surprised. I'm not surprised. Oh, KD finals as a rookie. That's a special achievement right there. He might not have got the MVP, but I'm sure they don't win this without him. All right, let's talk about my guy Joel Embiid, the latest. Яач. Оби чи энэ нөгөө леженд юу вэ? А гот тир тий. Энэ дээр бас энэ бахан хүмүүсийн доор байгаа энэ хүмүүсийг гүйтсэн байгаа шүү. Тэгээд одоо Айверсны араас явчих. Ранк 31-т. Лука Айверснаас дээгүүр үт юм уу? Ранкар. Okay, let's see. Kate Cunningham. Title in your first year is wow. He's only going to get better too. Кичмигэт. Баахан хүмүүс юм ярих юм аа. Good for him. The next year, we're all coming for him, so be ready. Okay. I'm ready. Born ready. MP was the best player on the best team. No debating. He's the top dog right now. А тийштэй. KD-д ингэж хэлж ахчихаа. За. Өнөөдөр стрим нэг нүргээд өндөрлөө. Өнөөдрийн стрим. Ани таалагдсан байх гэж найдаж байна. Мэд хэрэг трийг нэвтрүүлэх юм болохгүй байна. За нэг иймэрхүү стрим байлаа тэгээд. Дахиад дараа нь стрим. Одоо онлайн тоглож байгаа тим стрим энэ хийнэ заая. Нөгөө хэдтэй бой нөгөө хэдтэй ярьж чад. Ямар ч өнөөдрийн стрим нэг нүргээд өндөрлөж байна. Аутасд ойрлаа. Лайк дараагүй нь лайк дараарай. Subscribe хийгээгүй subscribe хийгээрэй. Тэр хонх монх нөгөө юм дээр дараа нөгөө хийдэг юмнууд байдаг шүү дээ. Share, mail, net. Хийдэг юмнуудаа хийчихрээ манайхаа. Peace.